Гишүүддээ өглөөний мэнд хүргэе. Аудитын тайлан дээр олон ноцтой зүйлс байгаад байна. Тэрний нэгийг нь онцолж та бүхнийг анхаарлаа хандуулна гэж хүсмээр байна. Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн эцлэгдсэн төслийг олон нийтээр хэлэлцүүлээгүй байна гэдээ энэ 10 дугаар хуудсанд заачжээ. 24 оны жилийн төлөвлөгөөнд тусгагдсан төсөл арга хэмжээний тухай асуудал дээр мөн ялгаагүй тайлан дээр бүх талын оролцоог хангасан байх ёстой гэдэг ийм хуулийн зарчим байгаа. Оролцоог ханган боловсруулах гэдэг. Энэ хөгжлийн төлөвлөгөөнүүд дээр олон нийтийн оролцоог хангах талын асуудлыг энэ дээр нэг тайлбар энэ тэр байвал хийгээч. Энэ бол харахад зүгээр ингээд аудитын тайлан юм шиг боловч нөгөө талдаа нэлээд ноцтой асуудлуудыг дагуулад байгаа болов уу гэж би бодож байна. Энэ Various Democracy гэдэг Шведийн Готенбургийн их сургуулийн V-Dem гэдэг хүрээлэнгээс гаргадаг сэтгүүл та бүхэн мэдэх байх. Дэлхийн бүх улс орнуудын ардчлалыг хэмждэг. Монгол улс 21 оноос хойш ухраад байна. 24 онд 84, 25 онд дахиад 84 дугаар байран дээр. Тэгээд тэр ард нь сум заадаг. Тэр нэг улаан сум нь дахиад доошоо харсан сум. Энэ чинь уруудаад байна гэсэн үг. Тэгээд энэ тайланг яг та бүхэн үзнэ биз. Энэ тайлангийн 10, 14, 21, 42 дугаар нүүрэн дээр Монголын тухай бичсэн байгаа. Дэлхий дээр байгаа улс орнуудаас хоёр улс орныг бид нар ардчлалаас алдлаа гээд бичсэн байж байгаа. Нэг нь Энэтхэгийг хэлсэн байна, нэг нь Монголыг хэлсэн байна. За тэгээд бид бол 90 оноос хойш олж авсан хамгийн чухал үнэт зүйлсийн нэг нь бол ардчилал гэж би ойлгодог. Энийг одоо Монголын бүх ард түмэн мэдж байгаа, зөвшөөрч байгаа гэж бодож байна. Гэтэл энэ олон улсын судалгааны хүрээлэн байгууллагаас гаргаж байгаа тайлан дээр бид нар автократ гэдэг ангилал руу албан ёсоор орчихсон байгаа. Монголыг магадгүй одоо 24 25 оноос ардчилсан биш автократ улс гэх гээд байна шүү дээ. Энэ бид бол 1990 оноос хойш олж авсан хамгийн чухал үнэт зүйлсээ хамгаалах тухай асуудал. Энэ дээр тусгайлан ажлын хэсэг гаргаад юм уу? Эсвэл тусгайлан судлаад ажиллаач ээ. Бид нар 21 оноос хойш энэ дээр олигтой ахиц дэвшил гаргасангүй шүү дээ. Тэгээд бид нар одоо ингээд тэгээд энэ дээр бол яг бичсэн байна л да. Парламентын ардчилалтай сонгуультай мөртлөө автократ дэглэмтэй гэдэг ийм хувилбар руу ороод байна. Энэ бидний өнөөдрийн Монголын нөгөө identity буюу ижилслийн нэг чухал элемент нь байхгүй. Ардчилсан монголчууд, ардчилсан Монгол улс гэж биднийг 90 оноос хойш нэрлэж байгаа. Бид өөрсдөө тэгж итгэж үнэмшиж байгаа шүү дээ. Тэгэхээр ямар ямар асуудлууд нь болохгүй болчиход байгаа. Энийгээ нарийвчлан судлаач. Дараагийнхаа төлөвлөгөөнд энэ 84-т байгаа байраа яаж урагшлуулахын тусгай төлөвлөгөө бодлого гаргаж ажиллаач. Тэгэхгүй бол ингээд хойшлоод байх юм уу? 24 5 онд одоо ингээд 84 дугаар байрт байна гэж энэ 26 болохоор яах юм? Энэ хэвээрээ удаан байвал бид нар одоо тэгээд яах юм? Автократ гэж хэлээд сууж явах юм уу? Эсвэл одоо ардчилал гэдгээсээ бид нар ухрах гээд байгаа юм уу? Ямар учиртай юм болоод байгаа юм бэ? Энийг анхаарч үзээсэй гэж хүсэж байна. Баярлалаа. За, ерөнхий аудитор Дэлгийн Загджав хариулт өгье. Ажлын хэсгийн хэддүгээр микрофон. Хэн хариулах гэж байна? За, ажлын хэсгийн 8 дугаар микрофон. За, Бум гишүүний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газар Энхболд. За, манай аудитын тайланд бол хөгжлийн бодлого төлөвтийн тухай хуулийн <coughs> зарчмуудыг хангасан уу? Төлөвлөгөөг боловсруулахдаа, үндсэн чиглэлийг боловсруулахдаа гэдэг одоо зарчмын үүднээс авч үзээд, хөгжлийн бодлого төлөвтийн тухай хуулийн 11-р зүйлийн 3-т нь бол энэ бичиг баримтыг боловсруулахдаа олон нийтийн оролцоог хангасан байх, эрдэм шинжилгээний байгууллага, төрийн болон төрийн бус байгууллага, мэргэжлийн судалгаа шинжилгээний байгууллага, хувийн хэвшлийн байгууллагуудаас саналыг авч. төлөвлөгөөг эцэслэнэ гэдэг энэ шаардлагыг бол хангаагүй байна гэсэн дүгнэлтийг өгсөн байгаа. Тэгэхээр энэ дээр төлөвлөлтийг боловсруулж байгаа бодлого хариуцж байгаа хүмүүс нь яагаад энэ шаардлагыг хангаагүй гэдэг дээр бас саналаа хэлэх байх аа гэж бодож байна. Энэ аудитын байгууллагын ажилладаг арга барилтай холбоотой л бодлогын асуудлыг Бум-Очир гишүүн асуусан шүү дээ. Тэгээ аудитын байгууллага ажиллах арга барил дээр бодлого дээр ямархуу өөрчлөлт оруулах юм бэ? Гүйцэтгэлийн аудитын түвшинд асуудал яваад байх юм уу үгүй юм уу гэдэгтэй холбоотой асуудал хөндөгдөөд байх шиг байх юм. Загджав даргын дээр өөрөө хариулна. Одоо энэ улсын хурлын өмнө ажлаа хариуцаж байгаа албан тушаалтнууд асуултанд өөрсдөө хариулдаг болно. Төлөөний хүн хариулдаг энэ тогтолцоо цаашдаа байхгүй. Салбарын сайд, их хурлаас томилогдсон албан тушаалтнууд өөрсдөө ажлаа хариуцна. Загджав дарга хариулъя. Ажлын хэсгийн 10 дугаар микрофон. Дугаар байна уу? 9 дугаар микрофон. За, гишүүний асуултанд хариулъя. Сая гишүүн тухайлсан асуултыг ардчиллын индекстэй холбогдуулаад асууж байна лээ. Тэгэхээр манайхаас асуугаагүй гэж ойлгож байгаа. Ерөнхийдөө дэлхий дээр бол энэ аудитын ийм гурван тогтолцоо байгаа. Аудит хийж байгаа. Тэр нь ерөнхий аудитын тогтолцоо, аудитын шүүх, за аудитын зөвлөл гэдэг. Тэгээ энэ гурван одоо тогтолцооны ерөнхий аудитын тогтолцоо нь манай дээр байдаг. За, энэ хүрээндээ бид нар аудитын зөвлөх үйлчилгээ, дүн дүгнэлтийг гаргаж зөвлөмж шаардлага акт фактаа тавьж ингэж ажиллаж байгаа. За, ерөнхий сайд нэмж хариулъя. За, мэдээж индексүүдийн хувьд зарим индекс урагшилсан, зарим индекс ухарсан ийм асуудлууд байгаа. За, мэдээж бидний хувьд нээлттэй ярих, за ярихгүй бас олон асуудлууд дээр парламентын гишүүд хамтдаа бас дүгнэлт хийх асуудлууд ч бас байна. За, нягтлаад яг ингээд задаргаатай холбоотой, за бас олон улсын байгууллагуудтай ч юм уу уулзахад манай хэд хэдэн индекс яг энэ геополитикийн нөхцөл байдалтай холбоотой бас асуудлууд дагуулсан. За, манай улсын хувьд сая Оросын холбооны улс Украины энэ нөхцөл байдал дээр түдгэлзсэн ийм саналыг одоо өгсөн. За, яг тухайн цаг үед бол за энэтхэгч тэр манайх ч тэр одоо яг ийм байр суурьтай байх нь л зүйтэй л гэж одоо үндэсний аюулгүй байдал, за аюулгүй байдлын байнгын хороо болон бусад зүйлүүд дээр одоо 3-4 удаа ч ярилцж байсан. Яг Батцэцэг сайдаас энийг тайлбарлах нь зүйтэй байх. Монгол улсын гадаад бодлого бол олон тулгууртай энхийг эрхэмлэсэн ийм л гадаад бодлого. За, гэхдээ манай улсын газар зүйн байршлын онцлог бас одоо хоёр дэлхийн том гүрний дунд оршин тогтнодог, за парламентын засаглалтай ийм улс. За, сая нэг сүүлийн 2-3 жил бол одоо аавыгаа сонгох уу, ээжийгээ сонгох уу гэдэг шиг л ийм төвөгтэй нөхцөл байдлууд бол үүссэн. Бас энийг одоо бид нар дотроо илэн далангүй ярих л ёстой. А гэхдээ Монгол улс өөрийнхөөрөө л одоо бодлогоо тодорхойлж парламентаараа ярилцаж ингэж явахгүй бол бас энэ өөрөө манай аюулгүй байдалтай холбоотой эрсдэлтэй ийм олон асуудлууд, саналууд гардаг. Тийм учраас үүнтэй холбоотой бас ийм асуудлууд бол тодорхой хэмжээнд үүссэн. За, мэдээж биднээс өөрсдөөс нь хамаарах энэ дээр алдаа оноодууд гарсан. За, тайлбарлагдаад бас урагшилсан ийм индексүүд ч бас байгаа. Тийм учраас ер нь энэ индексүүдийг бид нар цогц байдлаар ямар аргачлалаар үнэлэх үү? За, индексүүдийн талаарх ойлголтоо бид нар хэрхэн цэгцлэх үү гэдэг бол бас туйлын чухал ийм зүйл байгаа. Тэгээ дэлхийн бидний одоо дэлхий дээр байгаа геополитикийн энэ нөхцөл байдал та бүхэн ч гэсэн ажиглаж байгаа байх, нэлээдгүй л хэмжээнд бид нар ийм өөр дэлхийд одоо амьдарч байна. Маш их нухацтай, дүгнэлттэй, маш их олон талаас нь ярилцаж ийм дүгнэлтээ бидний хувьд одоо дотооддоо нэг болох ийм зайлшгүй шаардлагууд бол бас байгаа гэж бас бодож байгаа. Тэгээд. За, Дулмын Бум-Очир гишүүн тодруулж асууя. За, яг аудитаас ч асуусан асуулт бол биш л дээ. Бид нар Монголыг олон нийтэд гадаадад тодорхойлж байгаа олон зүйлс бий. Тэрний нэг нь энэ индексүүд. Бид нар өөрсдийгөө дотроо ч гэсэн тодорхойлж байгаа. Гэтэл өнөөдрийн бидний хамгийн их ярьдаг, бахархдаг, ололт амжилт гэж үздэг ардчилал маань автократ гэж олон улсад тодорхойлогдоод байх надад бол таалагдахгүй байна. Энийг бид нар бодмоор байгаа. Өчигдөр ч гэсэн тэр бие дааж нэр дэвшигчид 801 хүний санал гэсэн их хурлын гишүүд ихэнх нь дэмжээгүй, би бол маш их харамсаж байна. Баасанжаргал гишүүн тэр хэлсэн шүү дээ. Англи бол яадаг вэхээр 10 хүний гарын үсгээр. За, энэ дээр ингээ байна. Герман бол 200 хүний гарын үсгээр, Канада 100 хүний гарын үсгээр, Франц 500 хүний гарын үсгээр бие дааж нэр дэвшдэг байхгүй. Энэ бүхэн чинь бид нарыг ардчиллаасаа ухарч байгаа юм шиг харагдуулаад байна шүү дээ. Энэ хөгжлийн төлөвлөгөө энэ тэрээ олон нийтээр хэлэлцүүлж. За, Учрал сайд хариулъя. Өчигдөр чинь байнгын хорон дээр энэ цэцийн дүгнэлтийг хүлээгээд авцсан шүү дээ, Бум-Очир гишүүн тий. Тий. ЦЭЦ-ийн гаргасан дүгнэлтийг хүлээгээд авцсан. Одоо хуулинд өөрчлөлт оруулж босго тогтоох холбоотой асуудал эхэлнэ. За, Учрал сайд. За, энэ индексүүд болвол өөрөө тус бүрийн индикаторуудтай. Тэгэхээр бид нар өөрөө энэ хяналт шалгалтыг хийхдээ нэг дизайнтай, нэг мониторингтой, нэг үнэлгээтэй болохгүй болвол яг олон улсын индексүүдээр барьдаг тэр индикаторуудыг хэрэгжүүлж чадахгүйгээс болоод бас өнөөдрийг хүрсэн. Тийм учраас бол засаг дээр энэ хяналт шинжилгээ үнэлгээг бол нэгтгэх ажлууд хийгдэж байна. А хоёрт бол тэр ардчиллын индексээр авилгын төсөөлийн индекс тэр илүү урагшлая гэвэл манайд хоёр шаардлага тавьсан. Тэр бол энэ төрийн өмчийн компани засаглал, бие даасан засаглалын хуулийг гарга. Хоёрт бол тэр нээлттэй эл тод байдал, олборлох салбарын эл тод байдлын санаачилгыг дэмжээ гэсэн. Энэ хоёр хуулийг хаврын чуулганаар өргөн мэдүүлнэ. Ингэснээр индекст бол эерэг нөлөө үзүүлнэ. А үүнийг бид нар яг одоо OECD-гийн зарчмаар энэ хуулиудыг барьж байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө өөрчлөлтийг өгнө. Тэгэхээр бас энэ саналуудыг хүлээж авч байна гэж. За, Бөхчөлдөөний Пүрэвдорж гишүүн асуулт асууя. Үг хэлье.